Загийн үрдэг сонгогч үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээг бид цааш үргэлжлүүлж байна. Тэгэхээр энэ хабар улсын хэмжээнд 29.2 сая толгой мал төлөлнө гэсэн үрдэсэн дүнбитэй гараад байгаа. Өнөөдрийн байдлаар мал төлөлт 7.4%-тай буюу 2.2 сая төл мал хүлэн аваад байна. Мал төлөлт хамгийн өндөр хувьтай явж байгаа аймаг нь Ховд аймаг огоол. Харин Хөмсгөл аймагт хамгийн бага буюу 1% байна. Хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны мэдээлж байгаагаар бол улсын хэмжээнд энэ жил 29.2 сая толгой мал төлөх тооцоо гаргасан байна. Одоогийн байдлаар мал төлөлт 7.4%-тай байна. Өвлөлтийн нөхцөл байдлаас шалтгаалаад зарим орон нутгуудад бол хилтгчийг өнжөөж төлөвлөх чиглэл болчиход өөрсдөө арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Нийт улсын хэмжээнд 2.2 сая төлөвлөж авснаас 2.1 сая төл боожж байгаа. Тэгээд төл божилт бол 98.4% байна. Төлөлт зөвх их мал нь 29.2 сая байсан. Тэгээд нийт оныхын тоологдсон хилтгч нь 30.9 сая төлөв байсан. Ус цагуур орчны шинжилгээний байгууллагын мэдээлэлээс үзвэл энэ хаврын хувьд зарим аймагт их хэмжээний цас орсон байна. За нийт нутгийн 60% нь цасан бүрхүүлттэй байгаа юм. За тиймээс цас ихтэй газруудад төл мал зүү бусаар хорогдох, хээл хаях, жилб муутаа төллөж, хаваржилт хүндрэх төлөвтэй байгааг салбарын мэрэгжлийн байгууллагууд мэдээлж байна. За сайта